хамтдаа суралцъя. Ирцаа YouTube сууг. Газар хөдлөхөд ямар арга хэмжээ авах вэ? Би зүгээрээ гээд тайхрамжгүй хандах нь аюултай. Газар хөдлөлтийн үед авах 10 арга хэмжээний талаар суралцъя. Газар хөдлөлтийн үед авах 10 арга хэмжээ. За эхэлье. Газар хөдлөх үед хийх үйлдэл. Газар хөдлөлтийн анхааруулах дохио. Газар хөдлөлт юуны төрөнд өөрийн биеийн аюулгүй байдлыг хамгаална. Зүгээрээ нэг их сүртэй зүйл болохгүй байхаа. Газар хөдлөлт болоход хамгийн чухал зүйл юу гэж бодож байна вэ? Тэр бол өөрийн амь насыг хамгаалах явдал юм аа. Газар хөдлөлтийн үед ширээний доогуур орох. Газар хөдлөлийг мэдрэх буюу анхаарлах дохио дуугархад дээрээс юм очихгүй, нурахгүй газар орж ганхалтыг зогсох хүртэл байдлыг ажиглана. Газар хөдлөлтийн дараа хийх үйлдэл. Газар хөдлөлт зогслоо гэд тайвширч болохгүй. Энэ тэндгүй эвдэр чимхрээд нурж очих аюултай тул болгоомжтой байх нь чухал. Сандарч тэмдэлгүйгээр галын аюулыг шалгаж гал гарсан бол түүнийг унтраах нь чухал. Аа, гал гарч байна. Газар хөдлөлт гайгүй болохоор юуны төрөнд гал гарсан эсхийг шалганаа. Гал гарсан байлаа гэхэд сандарч тэмдэлгүйгээр үйлдэл хийхэд унтраач чаднаа. Сандарч тэмдсэн үйлдэл нь гэмтэж бэртхийн их үсэр болно. Газар хөдлөлтийн дараа шалан дээр унсан шилэн эд зүйлийн хархаануудаас болгоомжлох хэрэгтэй, маш аюултай. Мөн яран гадагшаа гарахад самбар зэрэг зүйлсүүд ч очиж болзошгүй юм аа. Эргэн тойрноо тайван нууцтай ажиглаж, сандарч тэмдэхгүй байх нь чухал. Гадаа явж байхад газар хөдлөл яах вэ? Хаалга болон ханаас хол байна. Цэмд нь блок хана гэхмэд зүйлтэй ойр байж болохгүй. Гэрлийн шонч бас дээрэс унаж магадгүй. Гадаа явж байхад газар хөдлөлтийг мэдрүүл хаалга болон блокон ханаас холдож цүнх гихмит зүйлсээрээ толгоогоо хамгаалан суунаа. Цонх болон хаалгаа онгойлгож гарах аюулгүй байдлыг хангана. Газар хөдлөлт тогтоод ирэхээр хаалга болон цонхоо нээж зүгтэх замын аюулгүй байдлыг хангана. Газар хөдлөлтийн дараа хийх үйлдэл. Цунами болон гал түмэр гарсан тохиолдолд гарцаагүй тухайн газраас явах хэрэгтэй. Ойролцоо их хэмжээний гал гарвал төр зүрийн байрлах газар юм уу?
хордох байрлуу явна. Далайтай ойрхон байгаа тохиолдолд өндөрлөг газар руу зүгтэнэ. Өөрийн гэрийн болон хөршийнхөө аюулгүй байдлыг харилцан шалгана. Өөрийнхөө гэр бүлийн аюулгүй байдлыг шалгачаад эргэн тойрныхоо хүмүүсийг эсэн мэнд байгаа эсхийг шалгана. Харилцсан бие биедээ тусалж аварч халамжилна. Байшин болон хүнд тавилганд даруулсан хүнтэй таарвал чанга дуугаар тусламж хүсч хамтран тусалж аврах нь чухал. Харилцсан бие биедээ туслана гэдэг маш чухал. Зөв мэдээлэл найдвартай үйлдэл. Нөхцөл байдлыг зөв ойлгох нь чухал. Аюулгүй газар руу явахаас өмнө тог цахилгаан газ зэргийн аюулгүй байдлыг шалгана. Явах үедээ тог цахилгаанаа салгаж газны гол шумыг хаана. Газар хөдлөх үед авах 10 гол арга хэмжээний тухай мэдж авсан уу? Ердийн нөхцөл байдлаас газар хөдлөлт үүссэн байх үеийн дүр зургийг дүрслэн бодож ямар үйлдэл хийвэл сайн бай гэдгийг тунгаан бодцгоё. Эрцээ сувгтай хамт байсан танд баярлалаа. Та хараахан бүртгүүлээгүй байгаа бол subscribe-ийг дарж бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгэнө. Баярлалаа.